Энэхэн амьдралыг амтлах боломжийг надад олгосон Ингүүх Баянтан ээж энх туяа да энэ л өдөр охиноо дөрүүлж өсгсөн дэндүү ихээр баярлаа гэж том охин саран цэцгээс нь гэсэн хүндэтгэл эдгэснийг зориулан уламжлах хаарыг чирүүн залгаж байна. Байна уу? За сайн байна уу? Сайхан намарчиж байна уу та? Сайхан намарч байна. Энх туяа эгч мөн үү? Тийм байна. За танд өнөөдөр ингэ онцгой сайхан өдрийн мэндийг өргөж өнөөдөр том охиноо өлгийдэж авсан төгс төгөлдөр баяртай дүүрэн өдрийн мэндийг баярын мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. За баярлалаа. За гэнтийн бэлэг утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. За баярлалаа баярлалаа. Эртний сайхан ерөөлөөр би таныхаа энхэр өрөөлж заяасан байна ээжээ. Уурган шимэлж өсгсөн таныгаан би ухаанаа чавхаж жаргая да ээжээ. Олдочгүй заяаны оноонд би таныхаа охин чинь болж ирсэн байна ээжээ. Өөрийгөө мартад үтгсэн таныгаан би өрөөлөөс дутуугүй жаргая да ээжээ. Хорвоод ямар багтахгүй гэх биш дээ. Хосгүй бурхан ичимэн та урднаас лаараа дэлхий ямар даахгүй гэх биш дээ. Дэндүү буянтай ичимэн та урдаар даан жаргаараа. Энэ л өдөр охиноо дөрүүлж энэ л өдөр охиндоо хүмүүн зээг олох боломжийг олгосон дэнгэрлэг сайхан ичидэн баярлалаа. Амьдрал хэмээх их далайг амтлах боломжийг олгосон танд тоомгүй хөөр баярлалаа ээжээ. Өнөөдөр миний биш таны минь баяр юм шүү. Таныгаан уурлууж гомдоож байсан бол уучлал. Таньдаа маш их хайр хайртай. Урт насалж урт удаан охиндоо сургаалan хайрлаарай. Хайртай шүү ээжээ гэж таны үргэлжлэл том охин саран цэцгээсэн гэсэн хүндэтгэл ирсэн байна. Баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч минь дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. За охиндоо маш их хайртай шүү. Ад жаргал эрүүл энхийг хүсье та. За тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхэм сайхан охиноос нь ээжид минь нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаан салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За тэгье. Ээж минь та байдаг болохоор энэ орчлон хамгийн гоё шүү ээжээ. Алдсан ч онсон ч алгаан досоод өгдөг. Аашлаж уурсан ч хизээд нэг зангарaan байдаг. Амин хайртай шүтээ минь бол та билээ ээжээ. Ээж гэдэг үгийн цаана энэ хорвоогийн бүх зүйл байдаг юм шиг. Бүх ичийн тухай дуу шүлгнүүд зөвхөн танд минь зориулагдсан юм шиг. Өөрийг их сэтгэл тань орчлон горвонгоор нэргүүлж чадах ч юм шиг. Бидний гэсэн сүсгэлэл тань энэ хорвоогийн хамгийн хүчтэй тарин байдаг шүү. Ээжтэй хайртай шүү. Та минь миний амьд бурхан баярлалаа. Бүх зүйлд ээжээ. Ээжтэйгээ ярих хамгийн гоё. Эрхэлж хаяа таних минь чи гоё. Гуйсан адныхаа сэтгэлийг эцэдмэж гэгэхэн орчлонгоо дуулах минь гоё. Ээжтэй бүхэн минь жаргаж байх болтугай. Инх орчлон бүтэн эргэж байгаа сайн. Хүн бүхэн хайраар чимэрлэх болтугай. Хүч дэлхий минь мандаж байгаа сайн. Ээжтэй тэрүүлэх хамгийн гоё. Энэ цуухан бүхнээс гоё. Сэтгэлийн нартай олонний гол эдлээ. Сайхан бүхнийг дуулах минь гоё. Ээжтэй бүхэн минь жаргаж байх болтугай. Инх орчлон бүтэн эргэж байгаа сайн. Хүн бүхэн хайраар чимэрлэх болтугай. Хүч дэлхий минь мандаж байгаа сайн. Ээжигээ би их тэнгэр гэж мэхэнэм. Ээжигээ би их дэлхий гэж мөргөнөм. Ээжигээ би ээх наран гэж дулаацнам. Ээжигээ би эрх саран гэж эргэлнэм. Ээжигээ би үнэт эрдэнэ гэж дээдэлнэм. Ээжигээ би үнэн хайр гэж биширнэм. Ээжигээ би үлэмж мэргэн гэж сонсном. Ээжигээ би үлгэрийн дагна гэж дуурайнам. Ээжийг би гэр минь гэж яарнам. Ээжийг би гэгээ минь гэж тэмүүлнэм. Ээжийг би итгэл минь гэж зүтгэнэм. Ээжийг би засал минь гэж загнуулнам. Ээжийг би холдоршгүй сахиус гэж талархнам. Ээжийг би ажиж шидтэн гэж хагшинам. Ээжийг би арга ухаантан гэж зөвлөнөм. Ээжийг би авралт шүтэн гэж сүсэлнэм. Ээжийг би амьд бурхан гэж залбирнам. Хайртай да. Ганцангэр өрслөнгийн хамгийн нандин бурхан ээжийдээ хязгааргүй хайртай охин чинь энэхэн амьдралыг амтлах бодом боломжийг надад олгосонд баярлалаа. Хайртай шүү. Ингэх явж мөнх жаргаарай ээжээ. Ээжтэй дэлхий минь хамгийн гоё. Энэ нэлээ очлон нартай хуртай нь гоё. Хүмүүн бүхэнд жаргал өрөөгөөд хорвоогүй рааж дуулах минь гоё. Ээжтэй бүхэн минь жаргаж байх болтугай. Ийм хүчтэн бүтэн эргэж байгаасай. Хүн бүхэн хайраар чимэрлэх болтугай. Хүч дэлхий минь мандаж байгаасай. Ээжтэй бүхэн минь жаргаж байх болтугай. Ийм хүчтэн бүтэн эргэж байгаасай. Хүн бүхэн хайраар чимэрлэх болтугай. Хүч дэлхий минь мандаж байгаасай. Хүч дэлхий минь мандаж байгаасай. За таньдан ганц шаргалруулаг энэ ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг танд болон таныхан гэр бүл үе удамд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн ижидээ зориулсан охинд нь оршитонд мандсан онцгой өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал алуун баярын мэндийг хүргэе. Дурсамж дүүрэн гайхам сайхан баярлаарай.